За сайн бацхан хүүхдүүд багш нь өнөөдөр та нартай бүлгийн дүгнэлт буюу өмнө нь багш нь өгсөн дасгал даалгавруудыг хамтран ярилцах замаар давталгах хичээлийг бэлтгэн хүргэж байна. За хүүхдүүд та бүхэн өмнөх хичээлүүдээр Монгол төрийн сэргэн модалт ба дэлхийд дахин сэдвт бүлгийг хамтран судалж дууссан билээ. За энэ бүлгээр 20 дугаар зууны Монголын түүхэнд гарсан хоёр гол хувьсгалыг судалсан. За мөн дэлхийн түүхэнд томоохон үйл явдал болсон дэлхийн 1-р дайн болон Орос улс дахь Октябрийн эргэлтийг Монголын түүхтэй холбон судлан танин мэдсэн билээ. За энэ бүлгийн дүгнэлтийн эхний дасгал даалгавар, нэг дахь дасгал даалгавар бол бүлэгт гарсан хүмүүсийн нэрсийг жагсааж бичээд дараах даалгаврыг гүйцэтгэх нь гэсэн дасгал даалгавар байсан. За энэ дотроо хоёр хэсэгтэй. Эхний хэсэг бол хүмүүсийн нэрсээс Монголын болон дэлхийн түүхэнд тодорхой өөр гүйцэтгсэн гэж үзэж буй 3-5 хүний нэрийг сонгоод за тэрийгэ тайлбарлах байж байгаа тийм үү. За одоо өөрийн боломжит хариултыг та бүхэнд харуулж байна. За Монголын түүхийн хувьд бол дараах түүхэн зүтгэлтнүүдийг бол бид нар мэдж байгаа. За мөн одоо дасгал даалгавар дээр бол зарим суралцагчид маань маш сайн хариулж ирсэн байсан. За энэ дэлгэцэн дээр Монголын түүхэнд болон дэлхийн түүхэнд гүйцэтгсэн одоо томоохон түүхэн зүтгэлтнүүдийг багш нь харуулсан байна. За жишээлбэл 8 дахь богд жавцсан там нутагт. За энэ дээр бид нар мэдэн тийм ээ 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгалыг хошуучлаж оролцсон. За мөн 1911 оноос Монголын улсын төр шашныг хослон баригч Эзэн хаанаар томилогдсон. За намнан сан Цэрэнчимд хамт дарж гомбсрон чагдарч ямсраа гэд. За мөн Манлайбатар, Дамдын сүргэн, Хатанбаатар, Магсарж өв, Бодоо, Данзан, Сүхбаатар гэд бидний сайн мэддэг түүхэн зүтгэлтнүүдийг жагсааж бичиж болох байсан. За бичснийхээ дараа бол дасгал даалгаврын заавар маань өөрөө бичсэн түүхэн зүтгэлтнүүдээс 3-аас 5-ыг сонгож аваад яагаад сонгосон бэ гэдгийг тайлбарлах байсан. За тэрэн дээр бол яг нь багш нь доогуур зурцсан байна. Эдгээр түүхэн зүтгэлтнийг авч болох байсан. Тэгэхээр ямар ч түүхэн зүтгэлтэн авч явах нь тодорхойлж тайлбарлаж бичиж болох байсан. За жишээлбэл Ленин гэж юм тийм ээ Оросын коммунист намыг үндэслэгч большевикуудын тэргүүлэгч Октябрийн эргэлтийг одоо Оросд бий болгоход томоохон үүрэг гүйцэтгсэн хүн тийм ээ. За Сүхбаатар гэж энэ бүх зэргийн жанжин бөгөө зэргийн яамны сайд гэдэг тайлбарлаад дорд бичих байсан байна. За хоёр дахь даалгавар бол хүснэгтийг нөхөж гүйцээх даалгавар байсан. За энэ дээр бол хүүхдүүд ерөнхийдөө бол одоо хагас дутуу зарим нь бол хийгээгүй бичээгүй юм тохиолдол маш их байсан. За энийг та бүхэн маань сайн харж байгаараа хүүхдтэй. За 1911 оны хувьсгал үндэсний эрхчлөөний хувьсгал тийм ээ энэ хувьсгалын гадаад байдал бол Хятадын Сянхаа хувьсгал байсан гэж бид нар ярилцж байсан. За дотоод байдал нь бол дээд Монгол модон маш хор хөнөөлтөй байсан шин цэцгийн бодлого. За мөн тусаар төвтөл төр улсаас иргэсэн монголчуудын дотоод хүсэл эрмэлзэл, за мөн ламнарын хүрээний ламнарын хятадуудтай эзэн зовдон гэх мэтлэн дотоодын одоо эрхчлөөгөө олох гэсэн монголчуудын өөрсдийн хүсэл эрмэлзэл, хөдөлгөөн тэмцэл бослого байсан гэж бичиж болох байсан. За түүхэн хүмүүсийн хувьд бол богд, совдон дорд, Цэрэнчимэд, хамт дорд, намнан сүрэн, бунцэг цэрэн, чагдарч гомбсрон гэд. За гол үйл явдал төр бол шинжлэхийн бодол Монголд явуулсан. За мөн 1910 оны 3 сард болсон хүрээний ламнар хятадуудтай эзэн зовдон. За 1911 оны 104 аймгийн хаан Хуван одоо ноёдын нууц зөвлөгөн. За энэс гарсан шийдвэрээр бол Орос улсаас тусламж ирэх үйл явдаг. За мөн одоо бидний сайн мэддэг 1911 оны 12 сарын 29-ний богд 8 дахь богд жавцсан там бодогтыг яг нь Монгол улсын хаан ширээ өргөмжлөлтөж шашин төрийг хослон баригч Түмэн нас хаан хэмээн өргөмжилсэн явдал байсан тийм үү. За үр дүн дээр нь бол юу гэж болох байсан хөвтөлээ. Монгол тусгаар тогтнолоо тунхаглан зарлаж төр улсаас сэрхийлсэн. За оны цолыг олноо өргөцсөн гэж нэрлэж
улсын нийслэлийг бол нийслэл хүрээ гэж ингэж нэрлсэн. Ийм бол томоохон гол үр дүнтэй байсан байна. За сургамжнууд нэгдмэл нэг зорилгын төлөө тууштай тэмцэж чадвал ямар ч амжилтанд хүрэж чадна гэсэн ийм сургамжийг авч болох байсан. За 1921 оны хувьсгалын хувьд бол хувьсгал гарах болсон гадаад байдлын хувьд бол дунд тэргүй ус шинээр төхнөж байсан. За түүний бас Монгол дахь занал хийлэл бас энд нөлөөлсөн гэж үзнэ. За мөн хойд хөршдөг октябрийн эргэлт бол нөлөөлсөн. За дотоод байдлын хувьд бол монголчууд дотроо бол өөртөө эзэрхий эрхээ алдсан байсан. За үүнд мөн одоо хятад цэргийн дарангуйлал тэмцэл бослого хөдөлгөөнүүд бол энэхүү 21 оны хувьсгалыг гаргах одоо дотоод нөхцөл байдалд бас бичиж болох байсан байна. За түүхэн хүмүүсийн хувьд бол мэдээж бодоо, Донцон, Сүхбаатар, Бараан өнгөрн, Богд хаан, Чавдар, Жувчаа болсон гих мэтчлэн хүмүүсийг бичиж болох байсан байна. За гол үйл явдал дээр нууц бүлгийн төлөөлөгчд бол зөв эдийн засагт Орос улсаас тусламж авах байдал ээлж дараалал явсан. Бид энийг танхимын хичээл орж байхад судалж ирсэн тийм ээ. За 1921 оны 3 сарын 18-нд болсон үйл явдал Ардын журам цэрэг, Улаантын цэрэг хамтран хянхтыг чөлөөлсөн байдал гэд бол цааш нь бол үргэлжлүүлээд зөндөө олон үйл явдлыг бичиж болох байсан. За үр дүнний хувьд бол дунд тэргүй улсын занал хийллийг зогсоож чадсан. За мөн тусгаар тогтнол эрхчлөөгөө сэргээ мандуулж яг нь ардын засгийн газраас засгийн газар байгуулагдаж үүнээс бол олон одоо арга хэмжээ нийгмийн эдийн засаг, соёл боловсролын хувьд олон одоо гол арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж чадсан. Ийм үр дүнд хүрч чадсан. За сургамжийн хувьд мөн адилхан дээр үсттэй адилхан байна тийм ээ. За дараагийн даалгаврын хувьд бол зөв тохируулаарай гэсэн даалгавар байсан. За энэ дээр хүүхдүүд маш их асууж байсан, ойлгохгүй байна гэд бол багш руу бол хандж байсан. За энэ дээр багш нь тайлбар хийхэд за зөв хариулт нь чинь өөрөм 3 өөр баганд байж байгаа тийм ээ. Энэ багныг бол ингэж сайн одоо харж уншиж хагаад оныг түүхэн зүтгэлтэй үйл явдалтай тааруулах байсан байна. За 1G-ийн 5. Жишээлбэл 1910 онд Сандаанбун яхан хүрээний лам нарын зодонны үйл явдалтай холбоотой явах нь. За 2-ын V-ийн 7 гэж юм тийм ээ. 1911 оны 100 Монгол ноёдын нууц зөвлөгөн болсон. За өмнөх сая багш нэрсэн тийм ээ. За 3-ын Г-ийн 1, 4-ийн Д-ийн 6, 5-ын Е-ийн 2, 6 Й-ийн 8, 7 А-гийн 4, 8-ын Б-гийн 3 гэж ингэж зөв хариулах байдлаар байсан. За дөрөвдүгээр даалгавар бол дараах бүлэглэсэн түлхүүр үгсийг ашиглан 3-5 үг зохионо гэж байсан. За энэ дээр бол сурагч та бүхэн маань өөрсдөө бол түлхүүр үгээ ашиглаад өөрсдийн мэдлэгийн түвшинд бол маш сайн өгүүлбэрүүдийг зохиосон байсан. Багш нь бол уншаад шалгаад үнэлгээг тавьсан байж байгаа. 5 дахь даалгавар маань өөрөө дараах төвчийг гүйцээнэ гэсэн. За энэ маань өөрөө одоо энэ бүлэг зэдвийн гол үйл явдлыг бичих даалгавар байсан. За өндөр бол бидний сая өмнө багш нь сая ирсэн. Мэдээж 1911 оны үндэсний хувьсгал, дэлхийн 1-р дайн, октябрийн эргэлт, 1921 оны ардын хувьсгал гэсэн. Энэ гол томоохон үйл явдлуудыг бид нар яг нь үзэж судалсан байна. За ингээд өнөөдрийн хичээлээр багш нь тавталга хичээл байдлаар хичээлийг явууллаа. Бүлгийн дүгнэлтийн дасгал даалгаврыг багш нь та хийгэргээд өгсөн байсан. Маш сайн гүйцэтгэж ирсэн. Нийт сурагчдаа бол багш нь маш их баярлж байгаа. За ингээд багш нь энэ дэр жижигхэн зөвлөмж харуулсан байна. Нэгдүгürt дархлаагаа дэмжих хоол хүнс гэртээ тогтмол хэрэглээрэй. За мөн гэрлийн гишүүдтэйгээ дасгал хөдөлгөөн тогтмол хийгээрэй. Мөн гэрийн даалгавраа нарийн төлөвлөгөө хуваар гаргаад өөрийгөө ядраалгүйгээр яг нь хийж сураарай. За ингэснээр өнөөдрийн бидний энэ үүсэж байгаа нөхцөл байдал хөл хориг болвол бидэд амархан давж гарч чадсан шүү гэдэгтэй. За анхаарал хандуул сонссон нийт сурагчдаа баярлалаа.